За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Дотор төлөгчдийн өдрийн мэндийг хүргье. Намайг Цэцгмаа гэдэг ийм Монгол такс ТМЗ компани дархан салбарт ажилладаг. Дотоорын байгууллагт ажиллаж байгаад тэтгэвртэй гарсан. За шинэ үеийн татварын алба бол 1991 онд өөрчлөлт зах зээлийн нийгмийн татварын систем хэрэгжиж эхэлсэн. 1993 оноос татварын багц хууль батлагдаж гарсан. Тэр татварын багц хуулинд бол 2007-2016 онуудад нэмэлт өөрчлөлтүүд хийгдэж байсан. Энэ 20 оны 1-р сарын 1-ээс бол татварын хуулийн шинжил бүрэн хэмжээгээр хийгдсэн гэж үзэж байгаа. Ер нь Монгол улс татварын бодлогод шинжил хийлээ гэж хүмүүс дүгнж байна. Жишээлбэл одоо эдийн засагчид мэрэгчлэнүүд бол энэ татварын хуулийн шинжилтийн талаар түүнд байгаа давуу тал, сул тал, бас татвар төлөгчид ямар боломж үүсэж байгаа, ямар сул талууд одоо эрсдэл байна вэ гэдгийг дүгнж хэд хэдэн зүйлээр хэлсэн байгаа. Татварын ерөнхий хууль, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хууль, хувь хүний орлогын албан татварын хууль гэсэн 3 хуулинд өөрчлөлт шинжил хийгдсэн. Түүний зэрэгцээгээр татварын албан шинжлэгдэж цахимжсан татварын албан болж байгаа. Тэгээд татварын бодлогын шинжилэл гэж юу хэлж байна гэхээр зэрэг нийт татвар төлөгчдийг одоо 4 ангилж тэдэнд тохирсон хуулийн эрхийн актуудаар харьцуулж байгаа. Одоо том, дунд, жижиг, бичиг сегмент гэж 4 ангилаад тэдний сегмент төрийн дайлгын хугацаа нөр, ногдвол харган нөр ийм болж байгаа. Тэгээ хуулийн шинжилгээний хүрээнд дагалдах 23 хууль 35 журам 4-д өөрчлөлт орж байгаа юм байна. За нийт татвар төлөгчдийн өдрийн мэндийг хүргье.